залуу нэсгэгчд минь жэд газардах гэж байна. Энэ бол эвэлжирийн онгоц биш ээ. Дэлгэд харуул дотор нь Супер Wings-ийн нисэх онгоцны буудал биш шүү. Онгоцоо хөргөж газардуулж болно. Цамхгийг эргүүлж болно. Бас нислэгийн цамч бий. Нислэгийн цаг боллоо. Хаач явсан адал явдалтай очираарэ. Жэтийн нислэгийн цамх. Хүүхдийн тулааны дэлгүүр. Хүүхдийн хязгаарны орчин.